Бэлэг зүв салхин ичи төрийн бүс байгууллага тод харууд нүрээс ETV ичгийн телевиз үндэсний шилдэг Info TV-с бүл хамтран бэлэг зүв салхин ичи ёсол хүндэтгэлийн ажиллагааг 3 дахь жилдээ ёсол төгөлдөр хийх гэж байна. Та бүхэн хайртайж халамж тань асрал бичгийн энэхүү ёсол хүндэтгэлийн ажиллагаанд бүртгүүлээрэй. Нэр дэвшил чийхэн дэлгэрэнгүй намтар 9-12-ийн хэмжээний гэрэл зураг анкетын хамт ETV телевизийн байранд авчирч өгөх. Өдөр нутгаас оролцогчид Монгол шуудангийн 28-р салбар 272-р хаяцаар илгээгээрэй. Бүртгэлийг 3 сарын 4-ний өдөр хүртэл хүлээн авна. Бэлэг төвлөрсөн хатан ичи ёсол хүндэтгэлийн ажиллагаа.